Орон нутгийн сонгуул маргааш буюу 11-р сарын 21-ний өдөр болно. Орон нутгийн сонгуултай холбоотойгоор зарим нэгэн нэр дэвшигчд худлаа гүтгэлэг мэдээлэл тараагцсан хэрэгээр хууль цагдаагийн байгууллагт шалгагдаж эхлэв гэсэн юм аа. Сонгуулийн хуулийг ноцтой зөрчсөн зарим нэг нэр дэвшигчдийн үйлдэл хуулийн байгууллагаар тогтоогцсон тул аймгийн сонгуулийн хороо нэр дэвших эрхийг нь хасах хурдтал арга хэмжээ авснаа өнөөдөр албан ёсоор мэдээллээ. Монгол Ардын намын намын журсалтаар хоёрт нэр дэвшиж байсан хүүхний сугрийг аймгийн сонгуулийн хороо бүрэн эрхийгээ дагуу 2012 сонголт нэр дэвших эрхийг нь хаслаа. Аймагын засаг дарга Бадраг 2 тэрбум гаруй төгрөгийн өр бүхий аж ахуйн нэгжтэй гэсэн худал мэдээллийг орон даяар цацсаж нэр төрд нь халдсан болох нь хуулийн байгууллагаар тогтоогдсон тул Монгол Ардын намын нөлөө бүхий гишүүн тус намын жагсаалтаар хойрт бичигдэж явсан. Манлаа сумын засаг дарга Хүүхний сугар Инхүү нэр дэвших эрхээ хасуулаж байгаа юм а.